Ингээд ээлжит нэгэн цагдаа цэрэгтэй гоё түүхээ ярихад бэлэн болж байна. За өнөөдөр та нартай тусгай үүргийн цагдаа буюу манайхны сайн мэддэг СВАТ-уудын тухай ярьж өгнө. За СВАТ гэдэг бол ерөнхийдөө тусгай зэвсгэлсэн тактикийн бүлэг гэж бас орчуулж болдог. За эдгээр дөрвөн англи үгийг нэгтгээд SWAT гэдэг нэг тийм хар утсан дээр цагаан бичиг ялгамуулаад яваад гэдгийг та бүхэн сайн мэдж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс ямар учиртай хүмүүс юм бэ гэхээр маш сайн бэлтгэгдсэн, маш сайн зэвсэгтэй тэгээ онц аюултай гэмт хэрэгтнүүдэд тэмцэх зорилгоор хамгийн онцгой байгуулж исэн ийм бүлэг байдаг. За тэгээ SWAT-ийн ихэнх цэрэг цагдаа офицер ахлагч нар энгийн цагдаагаас илүү өндөр хүчин чадалтай зэвсэг, өндөр калибрийн жишээлбэл автомат, хагас автомат, винтов зэргийг ашигладаг байгаа. За ихэнх энгийн цагдаа нар бол гар буу тэгээд нэг бүрийн тусгай хэрэгсэлж гэдэг юм уу нэг иймэрхүү энгийн байгаа. За цагдаагийн хилцүүд ихэвчлэн хүнд гэмт хэрэг тэр тусмаа зохион байгуулалттай гэмт хэргийн бүлэглэл зэвсэг дээрэмчтэй ямар нэгэн тулаан байлдаан хийхээс өмнө хэрвээ цаг байгаа тохиолдолд SWAT-уудыг бол дууддаг байгаа. SWAT-ууд хаанаас ч янз янзын дуудлага ирж магадгүй гэдэг үүднээс байнгын 24 цагаар өөрсдийн бүлгүүдийг хуваарлаж бүлэг болгоныг тухайн ээлжийн ахлах офицер нь бас өдөртөн чиглүүлж хэрвээ ямар нэгэн дуудлага байхгүй байх юм бол өөрийн хариуцсан бүс нутгуудтай явж бас энгийн болон машинтай эргүүл хийхээс гадна цагдаагийн хэлтэс янз янзын 24 цагаар ажиллаж байгаа газруудад очиж өөрсдийн чаддаг зүйлүүдээр сургалт, дадлага энэ төр бол хийдэг байгаа. Ер нь ингээд кино янз янзын зүйл дээрээс хараад байхад SWAT-ууд мэдээ цагдаагийнхны дуудлагын дагуу очдог. За тухайн үед мэдээж эргүүлийн цагдаа нар очоод нөхцөл байдлын үнэлгээ хийгээд SWAT-уудыг бол дуудана. SWAT-ууд хол ойроос шалтгаалаад ойролцоогоор 5 минутад хэргийн газар хүрэлцэж ирдэг байгаа. За хэргийн газар хүрэлцэж ирснээр дараа энгийн цагдаа нар тэцмаа хэв журмынхан болон эргүүл хамгаалтын цагдаа нар бүсийг аюулгүй болгож хамгаалтын үйл ажиллагааг эрхлэнэ. SWAT-ыг ахалж явж байгаа болон дуудагдаж ирсэн өндөр зэрэглэлийн офицерууд өөрсдийн чиг үүргийн дагуу тухайн нөхцөл байдал дээр дараагийн шатны тактикийн ажиллагаануудыг авдаг. Зэвсэг дээрэмчдийн эзэлсэн барилга, байгууламж, банкч гэдэг юм уу тэр зүйлрүү давтлахын өмнө хэд тооны барьцааны хүн байгаа, хэрхэн зэвсгэлсэн хэд орчим хүн байгаа гэх мэтийг бол нарийн тооцож объектийн бүх уурц гарц байрлал хард зургийг ажиглаж маш сайн төлөвлөгөөг боловсруулдаг. Тэгэхээр энэ төлөвлөгөөг маш сайн боловсруулж нууцлын зэрэгэлтэйгээр өндөр нягтралтайгаар өөрсдийн албан хаагч нартай зааж зөвөрлөж шууд ажиллагааг удирддаг. За тэгээд мэдээж маш сайн зэвсгэлсэн учраас шөнийн харааны хэрэгсэл, тактикийн бамбай, флаш болон утааны гранат, могой камер, хаалганы доорх маш жижиг нүхэнд багтдаг ийм туялзуур камер зэрэг хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон байдаг. За мэдээж маш сайн дуулах, хувцас, хантаац, нэг бүрийн тусгай хэрэгслээр тэгш бүрэн хангагдсан байдаг. Ер нь тусгай ажиллагааны газар тусгайгийн SWAT-уудыг маш өндөр түвшинд гадаад дуудын мэргэжилтнүүдийг урьж авчирч байнгын бэлтгэл сургалтаар оруулж идэг. Мөн янз янзын урд нь ажиллагаанд орж ирсэн ахмад албан хаагч нар ирж бас өөрсдийнхөө мэддэг чаддаг зүйлээ дараа залуу үедээ сургадаг гэх мэт ийм сайхан уламжлал бол байдаг. Оюуны чадамжтай потенциалтай байхаас гадна энэ SWAT-ийн багийг толгоолж ирсэн бас их өндөр туршлага болох хэрэгтэй. Мэдээж баг хамт олонныхон донд нэр хүн сайтай байх ёстой. Ер нь SWAT-ийн бүлгийн ярьдаг тийм амын ярианд бол захирах биш манлайлж багийг удирдаарай гэдэг тийм
бичигдэг бол хууль байдаг. Бусад газар бол яхаа дарга нэг зэрэг цагдаагаа загнаал чи миний зэрэг гэл ингээл янз янзын мэрэл харааж өргөд байж идэг. СВАТ-ийн багийг бол СВАТ-ийн одоо тэр багийн удирдагч өөрөө толгойлж одоо бүх гал ус одоо хамгийн аюултай нөхцлүүдэд бол ордог байгаа. Тэгээд ийм сайн багийг удирдах байгаа тохиолдолд одоо эсрэг талын буюу одоо зэвсэг дээрэмчдийн толгойлогч нартай уулзалт хийх, гэрээ хилцээл байгуулах одоо тэ ямар нэгэн байдлаар хоёр талыг одоо цус баг гаргах одоо тэр бүх уян хатан нөхцөлийг одоо тодорхойлж маш хурдан одоо тийм шинжлэх ухааны үндэстэй шийдвэрүүдийг гаргаж одоо галыг намжих тийм одоо өндөр хэмжээний потенциалтай хүн одоо СВАТ-ыг удирдах ёстой байдаг. Тэрнээс биш дээд дарга юу гэж юм тэр ингээд байна гэхин зөвхөн холбогч гэдэг юм уу зүгээр дамжуулагчийн үүрэг гүйцэтгүүд энэ одоо цаашдаа СВАТ багтад удахгүй гэсэн үг. Тэгээ зэвсэг дээрэмчдээс гадна юу СВАТ гэдэг баг ямар ажиллагаанд оролцдог юм бэ гэхээр янз янзын ажиллагаануудад орно. Жишээлбэл зэвсгэлсэн, халахлалт хийсэн сэжигтнийг таслан зогсоох, баривчлах, амиа орлох үйлдэлийг зогсоох, ажил ирсэн одоо тэ хүндэтгэлтэй хүмүүсийг хамгаалах, эсвэл одоо эрсдэл өндөртэй, онц аюултай хүнийг эрен сурвалжлах, тогтоох, баривчлах, нууцлалтай болон нууцлалгүй энгийн ажиллагаануудад оролцох, олон нийтийн юмэн самун бослогуудыг хянах, хөдөө орон нутагт одоо оргон зайлсан хүмүүсийг дагаж мөрдөж мөшгөж одоо аюулгүй илрүүлэх, баривчлах гэх мэтийн ийм олон арга ажиллагаанд бол СВАТ-ийн албан хаагч нар оролцоод байдаг. Тэгээ яг хуу бүх СВАТ-ийн одоо ажилтан, ахлагч, офицерууд бүгд одоо мэдээж гардан тулааны сургалттай тэгээ мэргэжсэн сайн буудагчд байдаг. Тэгээ ихэнх нь бол баг дотроос өөрсдийн хариуцсан үүрэг чиглэлтэйгээс гадна хувьсгалын амьдралынхаа хажуугаар бас өөрсдийн чиглэлээр янз янзын одоо спорт урлагийн бас амжилтыг үзүүлж одоо өөрсдөө үргэлж одоо хөгжүүлж идэг ийм айхтар актив хүмүүс байдаг. За тэгээд яг энэ дотор ч бас эмчч хүмүүс байна. Тусгай машин ундаг одоо тэ машин тэргийг сайн жолоодог, зэвсэгтэй хайрцтай одоо янз янзын мэрэгжилтэй хүмүүс байна. Яриа хэлэлцээний хулан гих мэт одоо ингээд энэ тэнд одоо ажиллаж исэн туршлагатай юм ондог хүмүүс бол баг бол бүрддэг. Тэгэхээр баг гэдэг маань ерөөсөө бүгднгийнх нь одоо тэ потенциал бүгднгийнх нь чадвар дээр одоо тогтож идэг ийм сайхан одоо тогтоц байгаа. Тэгээд ямарваа нэгэн зэвсгэлсэн гэмт хэрэгтнүүдийг таслан зогсоож баривчлах үйлдэлийг удирдаг одоо хид хідэн тактикийн офицерууд одоо ил талд бол байж идэг. Ингийн хуцтай эсвэл одоо албаны хуцтайч гэдэг юм уу. Зарим нь одоо технологи хөгжсөн үед бол шууд одоо видео кол хийгээд ерөнхий гол оператор одоо офицерууд нь бас ингээд нааш чааш ингээд нарийн найруулгыг бол хийгээ байж идэг. Тэгэхээр юу гэдэг юм онц ноцтой одоо ийм дуудлага мэдээлэл ирээгүй байгаа үед одоо СВАТ-ийн офицерууд болон ахлагч нар одоо янз янзын одоо энгийн одоо бусад цагдаа нарын хийдэг үйл ажиллагааг бол хийн тэрнээс би СВАТ их гээд бас том алхаад ингээд яваад байхгүй яг л бусад цагдаа нартайгаа адилхан инээж өгрөө тэгээд ингээд ажил төрлөө хийгээд явдаг. Ерөнхийдөө тэгээд иргэсүүд буюу одоо тусгайгийн цагдаа нар бол одоо нийт цагдаагийн албан хаагчдын хамгийн одоо урдаа барьдаг, шилдэг одоо албан хаагч нарын тоонд бол ордог. Тэгээ хүнд хэцүү бүх үйл ажиллагаануудад одоо энэ залуучууд одоо хамгийн түрүүлж ордог байгаа. За ингээд юу яана. Одоо ингээд цагдаагийн СВАТ тал руугаа ерөнхийдөө бол орчиж явах шиг байна. За ерөнхийдөө цагдаагийн түүх руугаа ингээд бүр эртээр үе руугаа ингээд явах юм бол 21 онд одоо ардын засаг байгуулагдаад одоо цагдаа сэргийлэх ороо яам энтрийг байгуулж яхад цагдаагийн бүтцийг айгүй сайн өөрчилж одоо гоё болгож ирсэн гэдэг. Урд нь бол бараг цэрэгчдсэн одоо нэг цэргийн цагдаа маягийн хүмүүс бол байсан байдаг. Тэгээд адаглаад ингээд цагдаа нар гэхэд одоо нэг жижигхэн казармад ч юм уу ингээд бөөндөө ингээд ажиллаж амьдраад байж идэг. Тэгээ өглөөр үлдээ гараад оройдоо буцаад ирдэг ч юм уу. Яг тиймэрхүү цэрэгдсэн хуаранд бол амьдардаг гэсэн гэж ярьдаг. За тэгээ шин засаг гарч ирээд ерөнхийдөө цагдаа нарыг өөрөөр бүс нутгийг хариуцдаг, гэр орноос ажил төрөлдөө явдаг, цалин бүнлүү авдаг гэх мэтэр ингэж гоё болгоо дээрээс нь одоо ингээд таних тэмдэгтэй хувц сунартай болгоод ингээ өнөөгийн цагдаагийн түүхийг бол одоо ингээд анх
21 онд ингэж эхэлж исэн их гой түүхүүд байдаг. Тэгээ энэ талаар би та бүхэнд ерөнхийдөө нэг тусдаа түүх бараг хийсэн дээр юм байна. Одоо өнөөдрийн цагдаагийн байгууллагын үүсэл гарал тэрний хөгжлийг одоо маш энгийн үг хэллэгээр хурдан хураангуй шууд мэдлэг тусал нэмэр маягаар яриад явахын тулд тусдаа нэг юм хийхгүй бол сватаа холиод явуул бас заваа юм болох юм байна. За тэгээд цагдаагийн түүх болон шүүхийн шийдвэр тагнуулын ерхий газрын одоо тусгай ажиллагааны газар одоо өөр юу байдгийг 084 гэх мэтийн одоо юм зэвсэгт тусгай бэлтгэгдсэн одоо тасгуудын тухай та бүхэн одоо газрууд болцсон байгаа л да. Тэгээ ихэнх энэ том тусгай газруудын тухай та бүхэн сонирхмоор сонсмоор байвал тэр доор коммент хэсэгт сонсъё барь энтергээ бичээд тэгээд хэр их одоо хандлт аван тэрэнд нь тааруулаад би тэгээ яаралтайгаар нэг хөөрхөн юм хийж та бүхэндээ бас сонирхуулъя. За ингээд орж гараад ойрхон байж байгаараа дараагийн гоё түүхүүд ирж байгаа.